Холбооны бүгд найрамдах Герман улсын Aquaderm фирм нь үйлдвэрийн дулаалгатай болон дулаалгагүй халаалт, хөргөлтийн, ундны усны болон галын хамгаалалтын спринклер PPR шугам хоолойн системийг Монголын хэрэглэгчдэд Ultrasonic компаниар дамжуулан нийлүүлж байна. Aquaderm фирмийн PPR шугам хоолой нь олон улсын байгууллагуудын баталгаажуулсан чанарын удирдлагын ISO 9001, бүтээгдэхүүний чанарын ISO 14001, байгаль орчин дээлтэй бүтээгдэхүүн ISO 50001 болон Европын холбооны чанарын TÜV 2012 стандартуудыг хангасан дэлхийн номер 1 шугам хоолой юм а. PPR материал нь нүүрс төрөгч болон ус төрөгчийн жижиг гинжин хэлхээсээс бүтдгээс гадна химийн хувьд тогтвортой, эргэн тойрондох хортой болон хоргүй химийн бодистой ямар ч урвалд ордоггүй гадны нөлөөнд үл автах материал юм а. Түүний бусдаас давуу тал нь фейсер нийлмэл давхарга. Энэ нь бусад төрлийн хуванцар шугам хоолойтой харьцуулахад 75 хувиар тэлэлтийг бууруулж байдаг. Фейсер нийлмэл давхарга нь Aquaderm фирмийн шугам хоолойнуудыг өндөр температурт бат бөх хатуу байлгаж эдлгээний хугацааг уртсгадаг байна. Мөн аюулгүй байдлыг өндөр түвшинд хангасан 100% зэвэрдэггүй доторлогоотой хурдан хялбар хайлуулан гагнаж холбогдохоос гадна холбогдоогоо 1 бит болдгоо. Эдгээр давуу талууд дээр үйлдвэрийн 10 жилийн баталгаа, 100 жилийн насжилтыг санал болгодгоороо давуу талтай барилгын чанарт анхаардаг хувь хүн албан байгууллага та бүхнийг Ultrasonic компанитай хамтран ажиллахыг урьж байна. Дэлгэрэнгүй мэдээллийг Ultrasonic компанийн 45 38 92 болон 88 10 08 57 дугаараа утсаар мөн Ultrasonic цэгийн цахим хуудаснаас авна уу.